Сайн байцгаана уу? Намайг Долгион гэдэг. Өнөөдөр би та бүхэнд хэрэглэгчийн зүгээс нэгэн сонирхолтой аппликейшнийг танилцуулах гэсэн. Бид нар насан туршсан хүмүүс, тэгээд нийгмийн харилцаанд, олон төрлийн харилцаанд ороод явж байх уйдаа хууль эрх зүйтэй холбоотой янз бүрийн асуудал тулгардаг. Түүнийг дагаад эргэлзээ бодлоо төрдөг. Одоо наандаж хэн нэгэнд хулхидуулчихгүй юмсан гэсэн, тийм ээ. За, тэгээд тэр болгоныг хэн нэгэн таньдаг хүнээс эсвэл хууль өмгөөлөгчөөс асуугаад байх нэг бодлын хэцүү байдаг. Хаанаас асуухаа мэдэхгүй байх ч юм уу, те. Тэгвэл яг иймэрхүү асуудалтай тулгардаг хүмүүст болон надад хэрэгтэй нэг аппликейшн нэгдсэн нь iLaw гэдэг аппликейшн юм байна. iLaw аппликейшнаар дамжуулаад та хүссэн одоо хууль эрх зүйтэй холбоотой хүссэн асуултаа хэзээ ч хэдийд ч текстээр бичээд илгээхэд одоо мэргэжлийн хууль өмгөөлөгчдөөс үнэ төлбөргүй зөвлөгөө авах боломжтой байдаг юм. Тэгэхээр иймэрхүү асуудалд байнга орооцолддог гэх юм уу, тулгардаг хүмүүс iLaw аппликейшнээр нөгөө хуульчаас асуух үйлчилгээг авах боломжтой байна. За, яг үнэтэй төстэй мөн цаана таван үйлчилгээ байдаг гэдгийг та бүхэнд дуулгахад таатай байна. Хэрэглээд татаад, тийм ээ, татаад хэрэглээд үзээрэй гэж та бүхэнд уриалмаар байна. Баярлалаа.